Одоо бид хоёр unbox задлаж байна. Өнөөдрийн бичлэгээр unbox. Энэ миний хийсэн unbox. Энэ миний хийсэн unbox нь. Тэгээ хайчтай эхнийх нь за чи задалж. За энэ энэ өөрийнхөө зад. Би энийг зад. За энэ мууртай алийг нь гарах вэ гэж нэг энэ цагаан надад secret байна. Secret цагаан хоёр. За. За. Энэ Чи ямар яа? Бид хоёр чамд дахиад ийм unbox хийх гэж туслахгүй шүү. За. За нүдээ таглаж. За чи. Оо энэ яахгүй. Аа за. За. Картны биш үү наача? Картны. Үгүй харагдахгүй байна. За картны юм байна. За. Карт нь энэ дээр нь байгаа юм шиг. Карт нь энд нь байгаа юм шиг байна. Одоо би харж байна. За. Энэ яагаад байна? Дахиад хайчлаа ч тий. Тэр нэг цаваатай талын юм яагаад. За одоо. Өөрнөө зохиолж. Наад чи задахгүй байгаа бол хажуу талаас нь Өө би үлэнтөө картыг харцаа. Бид нь гараад ирсэн. За. Secret нь ямар өнгөтэй харцгаая. Хар юм бэ. So good. Secret наад. За. За одоо би юу? За тий. За байж. Надад бол энэ айгүй улаан талаад байхгүй бусд нь гэхдээ бас нүдний шилтэй байгаа л та, нүдний шилтэй бас хөөрхөн. За би энийг задлаад үзье. Задлацгаая. Амсаа задлацгаая. Ба. За. Энэ карт нь тусдаа уутан дотор байгаа. Энэ нөгөөх нь. Энэ дутуу наасан биш улаан. Энэ надад дутуу наац. Энэ карт нь. За тэр карт нь. Би харахгүй шүү дээ. Би үлэнтээ картыг харсан шүү. За аль талаас нь, за энэ талаас нь ингээд явах юм шиг. За эхлээд ингээд юу нь ингээд хайчлаач юм шүү би. Нөгөөдгөө ажиллаж юм шүү. Жоохон дээгүүр явахгүй бол хайчлах юм шиг санагдсан. Гүү байна. No no. Нүдэ нэрээ. Ингэж яад энийг ингэж яад Оо шайц. За. Би Let's go one. Байж байж. Одоо би өөр Нам нам нам. Oh my god! Урагдсан байна манайхаан. Урчлаа. Хэзлээ. Хэзлээ шигэндээ би урчиж. Чи бас харчлаа ш. Oh my god. За энэ гол юм руу ор. Чи гол юм руу ор. Энэ гол юм. За энэ аль нь бол What? Аль нь юм? Энэ юм уу? Наадах нь юм шүү. Над улаан өнгө нь нөгөө ийм цагаан өнгө. Улаан өнгө нь ийм цагаан өнгөтэй тийм байх тий. За өөр Еще secret надад тийш. За тийм байна. За би тэр анх удаага unbox хийсэн. За. Би энийг таталж байна. Талаас нь татал. Хөөе нөгөөдхөө дахиад ажиллаа хийж байгаа. Тэгээд шууд авах юм. За байж. Одоо би нүд мүд тагласан юм байхгүй. Шууд зүгээр амна. Йоо. Ямар миний нэг дуртай нөгөө улаан өнгө нь. Улаан өнгө нь яг энэ Тийм ш. яг хамгийн дээд талтай нь адилхан. За би энийг зөвлөмөр. Энэ Энэ ард. Энэ хоёр хэцүү юм байх даа. Таны шикэд наад. Нэ бид юмнууд нь энэ байна. За, өнөөдрийн бичлэг ингээд Ингээд дууслаа. Тэгээд бид хэд дахиад unbox хийнэ гэж Бодох чинь бодож байна. Ганцхан лабу, ганцхан unbox нь хийн. Аха, лабубу задлана. Ямар лабубу байх нүгөө юу үзэх. Гэнөө. За, тэгээд өнөөдрийн бичлэгээ өндөрлөе. Баяртай.